Өмийн даатгалын сан дээр үүссэн авлагын асуудал байгаа. 160 тэрбум төгрөгийн авлага нэг капитал банк Чингис хаан банкын дээр байгаа авлагын асуудал байгаа. За ингээд сая бас би энэ сайдэр томдөгдөж ирээд үндэсний зөвлөлийнхэн дарга болсон. За үндэсний зөвлөлийнхөө хурлыг хуралдуулж үндэсний зөвлөлийнхөө одоо хурлыг хуралдуулж одоо тодорхой шийдвэрүүд гаргаж прокурорт ийм юу гаргасан, хүсэлт гаргасан. Прокурор шалгуулах. Өмнө нь ингэ шалгуулаагүй юм. Тийм учраас өмнө одоо нийгмийн даатгалын үндэсний зөвлөлөөс гарч ирсэн бүх шийдвэрүүдийг яг одоо бид нар прокурор шалгуулж одоо яг ямар хүний үед одоо ямар шийдвэр гарч тэр шийдвэрээр одоо ямар алдагдлууд үүсчихэж байгаа юм бэ гэдгийг одоо бид нар бас цэгцлэх ийм ажлууд хийж байгаа. Их тийм марзан тогтолцоо байгаа юм байна лээ. Юу гэхээр шүүхийн шийдвэр гүйцэтгэх албанд энэ авлага шийдсэн мөртлөө шүүхийн шийдвэр гүйцэтгэх нь энэ авлагыг яаж баригдуулдаг вэ гэхээр эхлээд иргэдийн авлагыг баригдуулж ийж дараа нь одоо тэрийн байгууллагын авлагыг баригдуулна гэдэг ийм тогтолцоо журамтай юм байна. Энэ журмыг Алтан гэрэл сайдтай ярьж байгаа өөрчлөе гэж байгаа. Энэ бол энэ нийгмийн даатгалын алдагдал бол энэ төсөөний мөнгө шүү дээ. Иргэдийн мөнгө. Тийм учраас бол бид нар ямар ч байсан ойрын хугацаанд энэ нийгмийн даатгалын сан дээр үүссэн 160 тэрбум төгрөгийн одоо энэ алдагдлыг яг одоо авлагыг одоо баригдуулах чиглэллүү бас нэлээд бодтоо хуулийн алтын байгууллагуудтай одоо хамтарч энэ ажлуудыг хийнэ. Шаардлагатай бол одоо бид нар улсын хурл дээр нээлттэй одоо хэлцээний ээлжинд ямар ч байсан үндэсний зөвлөлийн хурлаа бид нар одоо ойрын хугацаанд нээлттэй үндэсний зөвлөлийн хурл гэж бүх одоо оролцогч байгууллагуудыг оролцуулсан одоо энэ хурлыг хийхээр бас төлөвлөж байгаа гэдэг хэлье.